시험. 바로로바 돈이 내주드 에디긴 길트 쪼글어치엔 Ямар байна? Эди хаадл сонирхолтой тоглоом бүтээж байна. Ой юм аа. Кара. Эди, энийг төр зайлуулаж анхгүй өдрөштэй. За яах вэ? Эвдэлж болохгүй шүү. Баярлаа. Кара, кара. Кара, ингэдэг байх нэ. Хой, надад тав. Та хоёр ингэж булаацалдах юм бол би өөхгүй шүү. Нөө, булаацалдахгүй. Кран, кран. Тэгээд Пороро Крон хоёр Эдигийн тоглоомыг гэрлүүгэн авч явлаа. Кран, кран. Кран. Кран, кран. Энийг үү? Кран. Би эндээс явуулъя. Кран, кран. Кран, кран. За, янзын бай шүү. Кран, кран. Кран, кран. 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 Пророо Крон хоёр тоглоомыг булаацалдаж эхэллээ. Намайг бараарай. Крон гадаг шахаад явчихлаа. Би бол бяцхан дууч хан хүү. Дуудуулах үнхээр сайхан. Пови! Юу вэ? Чамд зориулж дуудуулж өгч байхад унтаад бах юм. Уучлаарай. Кара, бинара болж байгаад ганцаараа ирсэн юм уу? Кран, кран, кран. Пороро маань Кроны эзгүүд тоглоомороо тоглосон ч уйтгар тайл байлаа. Жоохот чи хайчихгүй аа. Пороро Кроныг хайхаар гарлаа. Пороро. Иште байхгүй юм. Крон. Баяртай. Баяртай. Крон ч бас Прород санаа зовж эхэллээ. Пророо. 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 Крон. Тэр Крон байна. Крон. Крон. Пророо. Хачимэ, ямар их хайва. Хэдий зодолдож муудалцдагч гисэн Пороро Крон хоёр хамгийн дотны найзууд. Уу. Уу.
хийг чадсан юм. Пороро найзууд тайга далайд загасчилж байна. Дэрчлээ. Ямар том юм бэ? Юу гинэ? Чи самар шигч болохгүй загас бариагүй лээ штэ. Юу гинэ? За яах вэ? Харуулаад өгөө л дөө. Пороро яах гэж байна? Том загас бариад ирий. Ард юу? Эдгээ барьсан загаснаас хамаагүй том байна уу? За яах вэ? Намай чадахгүй гэж бодож гинөө. Би бүр томиг барина да. Тэгвэл үздэгэй. Яна, акул бай. Загас, чи юм уу? Нана загас. Бариад, үзүүлээд өгөндөө! Акул пороороод дөхөөд ирлээ. Юу, загас байна! Нана загас! Хайч жуа, алтыншлаа. Ямар том юм бэ? Бэлчлээ! Аурга загас байсан юм уу? Найзууд нь Пороро Бөби хоёрыг авралаа. Харийнхаа амтыг үзүүлнэ гэж хэлээ биз дээ. Найзууд аа, загас барьчлаа. Эди! Алхаанчтай. Яаж нэхвэл? Харин энэ удаад Эди маань аюул дорв. Эди портн цогта. Руди! Эди! Руди! Руди, нүдэн элдэ! Руди, нүдэн эгэрэ! Чи Эдиг аварлаа шүү дээ. Энди. Баярлаа Руди. Зүгээр ээ. Ямартай ч найзууд маань бүгд эрүүл сарвал байгаа нь сайхан хэрэг. Аварга загсал найзуудыг минь үймүүлснээс болж ийм юм боллоо шүү дээ. Ooh!
нэн. Бэцхан тун тун найз нартаа эж шид үзүүлж байна. Ямар эж шид байх бол? Гүри гүри тун тун, гүри гүри тун тун өөрчлөгдөрөө. Савтай цэцэг их шигт хайрцаг болчихлоо. Хөөй тун тун, энийг цаг болгоод өгөөч. Цага? За, гүри гүри тун тун, гүри гүри тун тун өөрчлөгдөрөө. Тэвэрээлээ штэ. Яас юм болоо? Чи өөрөө цаг олцсон байж штэ. Юу гэнэ? Юу? Гүри гүри тун тун, гүри гүри тун тун өөрчлөгдөрөө. Хүү, одоо тэрэг олцсон. Болсонгүй. Гүри гүри тун тун, гүри гүри тун тун өөрчлөгдөрөө. Би гэр дайрлаа. Болчихлоо. Явбаа, үүгдүүдээ баяртай. Баяртай үүгдүүдээ. Тун тун маань гэрлүүгээ явлаа. Хэри, хэри хагдахгүй байх чинь. Нэрэгээ. Хэри алга болчихлоо. За, ирж эхлээ. Би ч гэсэн хаяа алдаа гаргадаг. Түрүүн ч гэсэн алдаа хийсэн шүү дээ. Сайн уу? Ээчид сурахыг хүсэж байна. Тий. Гэхдээ ээчид гэдэг цаах боломжтой зүйл биш ээ. Яагаад? Миний ээчид бол зөвхөн луунуудад л тохирдог юм. Тэгвэл ээчидээр намайг хүчтэй олгож болох нь? Нэг үзэт хий. Ашиггүй энд байна. Гүри гүри тун тун, гүри гүри тун тун. Өөрчлөгдөрөө. Юу, хивэрэл үү шти? Хажуудах бөмбөлгөө өргөөд үзтээ. Алиг? За, ёо! Үнэхээр хэрий хүчтэй болчихоч. Одоо чи дэлхийн хамгийн хүчтэй шуу боллоо. Тийм гэж үү? Ашиггүй дээ. Гэхдээ болгоомжлох нэг зүйл. Баярлаа тун тун, баярлаа! Болгоомжлох зүйл байгаа юмсан. Дэлхийн хамгийн хүчтэй шуу болчихлоо. Нэг нь хатчлаа шүү. Бүби! Юу вэ? Яачад ирсэн? Төрөөнд харагдахгүй байсан. Төрөө? Юу? За тэр явах вэ? Би чамд туслах уу? Баярлаа. Гэтэл чи халагч даахгүй шүү дээ. Зүгээрээ. Энэ зэргийн юм бол юу ч биш. За, ямдалчихъя. Хаалгаа эвдэлж эхлэе. Арей, хүчийг нэхтүүлж үү? Энийг хийхгүй л дээр бол л та. Мачи. Бөмбөгөөр тоглож байгаа юм уу? Би хамт тоглоё. Хэрий юу? Гэхдээ чи бөмбөг дийлэхгүй шттэ. Тийм гэж юу? Нэг хийгээд үзээд хийлдэ. Оо, арай л хүчтэй өшгөлч үү? Би явъя да. Дуучин дайчин хөдлөхгүй байх чинь. Харин тийм. Найзуудаа, хамтдаа тоглоцгоё. Ашгүй цагаа олж ирлээ. Манай тал зугаарай. Тэгье. Баярлаа. Арай болохгүй баха. Хоорондоо салигдцгаая. Зүгээрээ, салигдсны хэрэггүй. За хөдөлдөө шүү. Би жингээд явъя да. Яагаад ч юм хэрийн сэтгэл дундуурхан харагд. Хэри. Юу? Тун тун. Хүчтэй болоод хэр байна та? Сайхан байна уу? Хүчтэй боллоо гэдэг бүх зүйл сайхан болчихгүйг хэри ойлгосон байлаа. Би намайг хуучин хэвэнд минь буцаагаад өгөөч. Хуучин хэвэндэ? Тэр шимшлэг нь гури гури тун тун, гури гури тун тун. Өөрчлөгдөрөө. Эний юу вэ? А, биш байна. Гури гури тун тун, гури гури тун тун, гури гури тун тун. Өөрчлөгдөрөө. Тахиадэр. Тун тун маань шүнжин шившилгээ уншсаар эд шидэ үзүүлсээр л байлаа. Уу!
Супермен болмоор байна. Оо, баярлалаа. Уснараа л хийгээд бай. Супермен гэдэг үхгүй юм. Болохгүй. Би бол супермен. Харин чи муу залуу. Крон, зогсооч. Крон, танаараа би супермени бамбай аваад зогтчихлаа. Друн, друн. А сайн уу, Крон? Наадх чинь юу юм бэ? Муу залуу. Муу залуу. Кронги бураг. Кронг юксин бол. Сонирхолтой байна шүү. Руди, юу хийж байгаа юм бэ? Эди, тэр бол. Оо, коро. Цогтаарэ. Баларсан. Эдигийн машин эвдэрч эхлэв. Миний машин. Хадрыг дэ. Цогтаарэ. Эди оо, хадрыг дэ. Крон, Руди хоёр Кубигийн гэрлөө гүйцгээлээ. Кэри сирэдэ гэж байна шүү. Яа гэж шүү гэнтэй юм бэ? Яа гэж байгаа юм бэ? Оби сирэдэ. Оби сирэдэ. Бүсэн ямар нэгэн чимээ гараад байна уу? Супермен болно гэдэг амаргүй ажил бай. Юу хийцгээх үү? Ногтож тоглох уу? Ногтож тоглох. Ахиад л бүтлэг үүтлээ. Крон, Руди хоёр хамгийн сүүлд Петигийн гэрт ирлээ. Бүгд болчлаа? Тэгвэл? Чичин, ууши чичин! Хин нэг нэг дуудий да гэж байла. Хинэг өргөөд өгөөч. Руди! Чи хүчтэй юм чин. Хинэг өргөөд өгөөч. Сайн уу? Таны бичсэн үү? Сайн уу? Крон, Руди хоёр байхгүй. Төрүүн дээр хоёр цог байсан. Крон, эти хоёр. Та нарыг дээ! Яасби! Крон, Руди хоёр хичнээн сайн зүйл хийлээ? Харинтий! Та нарт бэлдэгсэн амдад талхыг энэ хүртэл авчирчихсан! Талхыг! Руди! Амдад болсан байхдаа! Крон! Энийг! Алдаа! Чиау! Ингэж нэг Крон супермен болсон. Пророро ба түүний найзууд үнэхээр амттай оройн хоол эдцгээлээ.
хүүхдийн алим. Өнөөдөр бороороо ахиад онгоцоор нисэх өдөр учраас найзууд нь бүгдээрээ цугласан байлаа. А, явчаад ирээ. Бороороо гороо үнэхээр зүгээр гэж үү? Санаа зовлдгүй. Энэ удаа үнэхээр нисэх болно. Харж гэнэ үү? Би нисэнэ гэж хэлээ үсттэй. Бид үнэхээр нисэж бай. Шанчтай байгаарай, параарай. Шанчтай байгаарай. Йоо, маа үзэгсэнтэй юм аран. Тэр үү? Үү юм бол очиж үзээд. Өндөр уулын гүнд луу амьдэрдэг байлаа. Кокко те кокко ю. Энэ байна. Гори гори тон тон гори гори тон тон тахагараа. Тя. Тахаа биш. Ан гахагараа дэрли. Хачи махад нэг. Гори гори тон тон гори гори тон тон тахагараа. А? А? Яна. Яна. Гури-гури тунтун, хатам бодорай, гури-гури тунтун. Тахайны орон дайлимч болтхуу эдийдээ. Хэн зүүгэр им байна. Гури-гури тунтун, гури-гури тунтун, гури-гури тунтун, алим бий бодорай. Балч хала. А? Юу алим бай? Надахчы мэний хэштээ. Альмиг минь аваад зугтчихлаа. За яах вэ? Ингээд онгоцыг гүйцэхгүй дээ. Гури гури тун тун гури гури тун тун өөрчлөгдөөрэ. Энэ биш. Энэ биш. Аанти. Гори гори тон тон гори гори тон тон өөрчлөгдөөрэ. Болчихлоо. Ямар байна? Мунтаг байна уу? Одоо явах уу? Ийм хурдан хайч жива. Бүрүүрүү гору хоёр яагаад ирэхгүй байна? Энэ чимээ чинь... Онгоц байна! Онгоц байна! Манай гэр байна! Олчлаа. Параара, эсэн минд буцаж ирсэн нь сайн байна. Тэр юу вэ? Болчлаа. Сайн уу, бүгдтэй нь уулзсандаа баяртай байна. Хүлээ! Найз нарыг манд битгий айлг. Юу яриад байна? Би бол зоригтай чин рүүди байна. Очлоо! Юу ийгээд байна? Тэр уул юу л та? Манай найз нарыг явуул! Тавж уулга? Чи чин хэм бэлээ? Түр хүлээгээрэ! Санаан дүгүй найд айлахчилаа. Уучлаарай, зүгээр үү? Намайг тун тун гэдэг. Энэ миний жинхэнэ төрх. Би алима авахаар ирсэн. Алима? Наад алимч нь уг нь минийх л дээ. Уучлаарай, чиний гэдгийг мэдээгүй шүү. Аа, тийм үү, зүгээр ээ. Харин ч би та нарыг айлахчих шиг боллоо. За, би явъя да. А? Энэ хүртэл ярсныг хамт тоглож аваад явахгүй мө? Болох юм уу? Болохгүй яах вэ? Тэгвэл бид нар найзууд болж байгаа мө? Тийм ээ. Ямар гоё юм бэ? Тун тун найзуудтай болсондоо ихэд баярлаж байлаа. Мэдээж найз нар маань ч бас баяртай байв. Гэхдээ тун тууны найтайхаас болгоомжлохгүй бол болохгүй нь дээ. Ha
онгоц. Хөөх. Тогтамын онгоц байна. Крон онгоцоор тоглохыг хүсч байлаа. Огой. Явуулаач гэж үү? Өөрө басаад ав. Ингэж болохгүй шүү. Миний машин хурдан өгөөд. Аги, надад зогс. Надад зогсооч тай. Кимо кранчи. Алчглаа. Пороро тоглоомо өгсөнгүй. Тоглоомон онгоцыг крон аваад гадгаш цухтаачлаа. Крон. Бобо биби хоёр зочилж ирлээ. Юу хийж байгаа юм? Крон. Нугдаж тоглож гин. Нугдаж тоглохоо. Нугдаж тоглох. Нугдаж тоглох. Очлоо. Нана дох. Багад юм сай. Зогсооч. Крон онгоцоо нуучхад зогтаачлаа. Зогсооч. Парара. Крон. Тэнч байхгүй бай. Тэнч шин. Юу вэ? Тогломон онгоц байх чинь. Крон. Чи надад зогсохгүй юу? Зогсооч. Та-дам! Ха? Нана, зогс! Байлчла! Миний онгоцыг буцааж өг! Онгоц алга! Хайж чу! Найзууда! Сайн уу! Энийг харда! Би олсон! А! Наад чу минийг! Шинийг юм уу? Баярлаа. Ашгүй буцааж олж авлаа. Рудич бас онгоцоор тоглохыг хүссэн бололтой. За, май Руди. Чи энэгээр тоглол. Нэрээ юу? Баярлаа, Пороро. Бас дараа нь Крон өгөөрэй. Дөрөв миний буруу байсан юм аа. Одоо бүгдээрээ эхлээ тоглоё. Пороро сайн хөөхөж шүү. Тоглоомооч найзуудтайгаа хамт тоглол илүү сонирхолтой байх болно.